За, сайн байцгаана уу? Ингээд бид дөрвийн аялал эхэлсэн байна. Үгүй, би чи ингэж эхлүүлэхгүй шүү дээ, ямар тийм. За, сайн байцгаана уу? Намайг санаа, намайг үзгээд, намайг сонсох гээд ороод ирсэн үү? Тэгвэл бичлэгээ эхлүүлцгээе. Би нээрээ хумсаа хар өнгөөр будуулсан байгаа. Ийм харагдаж байна. За, тэр яах вэ? Би тэд амралтанд явах гээд тэгээ замаараа дэлгүүр ороод гоё идэх юм авцан сууж гин. Тэгээ юу авсан бэ гэхээр би тэд өглөөнийхөө цайг уугаагүй. Тэгээ замаараа идэх юм авсан. За, миний эхний идэх юм бол энэ чинь ямар нэртэй вэ? Миний нэрийг мэдэхгүй. Энэ бүр айгүй гоё амттай тий. За, энийг иднэ. Мм. Мм. Доторх нь аймар гоё шүү. Идэх үү шилээ. Мм. Я би идээ болсон. Болсон. Би чиний хийгээд мэл санагдаад байна. Чиний. Мм. За, дараагийн авсан зүйл маань суши байна. Надад энийг задлаад өгөөч. Суши иднэ. За, бид хэд хаашаа явж байгаа вэ гэвэл Баянгол Resort гээд амралтын газар руу явж гин. За, тэгээд энд хамгийн гоё гоё зүйл нь гэх юм бол бассейн л байна даа. Очиж бассейнд сэлье да. Нэг онгойлгоод. Одоо чихрээ идэ. Нээрээ сав хаваагүй юм байна тий. За. Одоо сушиг амсаж үзцгээе. Соусанд нь дүрээд. Мм. Мм. Гоё. Ахуу. Ма. ма манга. 1 2 4. Мм. Мм, суши гоё шүү. Мм. Юм идээгүй байсан бол өсөх үжи. За, би тэд юмаа идчихээ, тэгээд хөдөллөө. Бүр аймар өлсөөд өглөөнийхөө цайг машиндаа идчихлээ. За, ингээ бид хэд Цонжин болдгийн хажууд байдаг Баянгол resort руу явж байна. Тэгээ сургууль цэцэрлэг мэцэрлэг орохоос өмнө энэ хоёрыг сайхан бассейнд сэлүүлье гэсэн бодолтой байна. Сайн уу шилээ? <laughs> За, тэгээд тэнд очиад уулзъя. Тэгээ ямархуу үйлчилгээтэй газар байна. Бассейн бас хэр юм бол анх удаа очиж байгаа болохоор би та нартай хуваалцъя гэсэн бодолтой байгаа шүү. За, ингээд ирсэн байна. Аа, энэ чинь бас ийм ус мустай бас амардаг хэсэгтэй юм байна. За, ороодохъё. Орж өрөөтэйгөө танилцах уу? За, тэгээ. Энэрэл эгшлэн хоёрт сэлгэн л гоё дандаа тий. За, гараа арчаарай. Ишгэлэн гараа арчаарай. <laughs> Орч. Reception. Одоо өрөөгөө хайж олох хэрэгтэй байна. Юу вэ? 120. Нэр л нөгөө нэг цүнхээ аваад ирэх гэсэн. Хэцүү юм болжээ. Энэ юм уу? 123 гэсэн. Энэ юм уу? Энэ юм уу? Хойл тоог нь харах хэрэгтэй. Э, энэ юм уу? Коридор нь ямар гоё юм бэ? Ингээд энэ 124 гэж байна. 115, 123 энэ вэ штэ. За, орох уу? Тэгээ. Царан ороод ирлээ. Гутлаа тайлал. Тэг гутлаа тавьчих. За. За шууд ингээд өрөөгөө танилцуулчихъя. Орж ирэнгүүт тийм толь байна. Энэ юу юм, хөргөгч байна. Хөргөгчийн дотор юм байна. За ингээ ус буцалгагч аяга байна. Ингээд ийшээгээ за шууд ингээд унтлаганы ийшээгээ хэвт хэвт 0 юм байна. Ингээд ийм хоёр том ортой. Энд чинь ийм жижигхэн хөөрхөн буйтантай юм байна. Энд чинь ийм зурагт байна. <laughs> Ийшээгээ тагт байна. Ай. Ийшээ гарч үзэцгээе. За ингээд гадаа гараад ирлээ. Үй миний охин хөлөн daarна шүү. Цаашаа орж. Цаашаа. За. Хүй хөлөн daarнаа. Гуталтайгаа гарна шүү дээ. За. Цаашаа цаашаа. За нөгөө хоёр олж ирэхгүй бол одоо хайгаад унна шүү дээ. Хаалгаа нээч. Орхиж явахгүй. Одоо яах вүлээ? Одоо шууд бассейн л орох байх даа, тэ? Ишгэлээ. Одоо гоё буудалтайгаа танилцаад явцгаая. Нөгөө хоёрыг орж ирэхээр нь хувцас солио тэгээ гаръя даа. Иглэн бүр гутал мутлаа тайлцсан. Бид хоёр айл түрүү орж ирээд өрөө мөрөөгөө танилцуулцсан хүмүүстээ. За ямар байна? Хувцас муцаа тий юм хумаа тайл тайл. Мэдэхгүй би үзээ харин үзээгүй л байна. Энийг сөхтөө. О байна. Шкафанд нь таавч байна. Халаад байна. За хэдүүлээ одоо яах вүлээ? Хувцас солилцоод Хувцас солилцоод ингээ жоохон юу вэ те? Аа, хувцас Шууд юу руу болоо. Үйл рүү. Шууд сэлье гэж үү? Усанд ороод усанд За за. Хамгийн түрүүнд бассейнд ороод ирсэн. Бассейн ёстой гоё юм байна. Ингээд манай тэр сэлж гин. Одоо би орох гээд ингээд бэлэн болцсон байж байна. Нүүр амаа будчихсан байсан. Бассейн рүү орно гэ байхгүй усанд орцсон. Хоёроо энэ хоёр бөөн баяраа. Хөө энэ гүн юм шүү дээ. А бүлээн байна уу ус нь? Хүйтэн байна. За би орж үзье. Оо гоё л шүү дээ. Ишиглээ. Энэрэл сүүл рүүгээ гайгүй болно тий. Одоохондоо жоохон айгаад байна. Гайгүй л шүү дээ. Хүү ишгэлээ наа чи шат шүү. Доошоо аймар гүн бууснаас энэ зэрэлцэн явчих. За живчвэ. Тэгээ харин эхэндээ жоохон эвгүй байд юм аа. Нөгөө усан дээрээ шиднэ. Тэг тэг анаад яа. Жижиг ус нь чи daarаад байгаа юм уу? Жижигхэн бөөрөнхий усан дээрээ. За би удахгүй сэлнэ. Гэл тэгсэн чи камера унагаачих тий. За нэг жоохон сэлж байгаад гараад ирье. Энд чи одоо яагаад юм бэ? Энд гоё дулаахан байна. Тэнд жоохон хүйтэн. Гэхдээ боломжийн л байна. Гоё цэвэрхэн тухтай юм байна оо. За ингээд сэлсээр байна. Бассейнд орж ирээд бараг хэдэн цаг болчихов? 2 цаг болж байх шиг байна уу? За энэ хүүхдийг хар даа. Яасан мундаг юм. За эгшиглэн сайн хараарай живчихгүй дээ. За хэдүүлээ энэ дээшээ хоёр давхарт юм байгаад байна. Тэрийг орж үзэх үү? Дээшээ гарч үзье. Би энэ таавчиг өмсөтгий. За ингээд дээшээ гарч үзнэ. Оо энэ дээр фитнес спа байгаа юм биш үү? Усны хувцастай гарч болох юм болов уу? Шууд гарчлаа ш. Вау. Ингээд Ишиглээ. Hi. Мантха. За ингээд хоёр давхарнаас ийшээгээ фитнес байгаа юм байна. Аа энэ миний ямар гоё юм бэ? Яа, аймар сүртэй харагдчих шүү дээ. Вау. За ингээд тойрч доо, тойроод алхах чи хэдүүлээ. Оо энэ ч нэ гоё юм том зурагтай юм байна. За ингээд иймэрхүү юм байна. Би бүр аймар нүүрээ будаалах гоё зураг мураг авах болно гэсэн. Бассейн руу усанд орж иж орно гэхээр усанд орцсон. За гэхдээ яах вэ? 9-өөс илүү хаа. 9-өөс илүү. За. Гоё нөө. Яа. Оо та хоёр ямар аймар лаг юм бэ? Зүгээр жараахан болсон юм шүү та хоёр ч. Яа. За одоо татсаар. Энэ хоёр бүр жаргацжээ. Арай гэж бассейнээсээ гарч ирлээ. Энэ хоёр бүр гарахгүй гээд. Тэ ишиглээ. Гармааргүй байна гэ бараг хэдэн цаг сэлвэ. Одоо kids room тоглоомын. Вау, ямар хөөрхөн юм бэ. За одоо ингээд жинхэнэ тоглоно үсттэй. Вау. Э энэ аймар гээд юм биш. Тийм шүү. За эхлээд гоё тоглолцох. Гутлаа тайлаад орох юм биш. Гутлаа тайлаад энд чамаас өөр хэн ч алга. Одоо аниан дээрээс буугаад ирнэ. За ингээ сайхан тоглох нь дээ. Жоохон аймар даарч байна. Тэгээд сайхан ийшээ орж халууцдаг юм билүү. Daarаад бүр бээрээд байх юм. Байхгүй нөгөө нэг гоё зураг мураг авахуулна гэсэн байхгүй юу зураг авахуулах. Ингээл нүрэ будаагүй нүдний шил зүүсэн байт юм. Тэгээ бүр ингээд чөлөөтэй биет амар хувцас өмссөн байт юм. За. Жоохон тоглоодохъё. Гоё юм биш үү те. Ингээд ийм хөөрхөн Та хоёр дахиад бассейн орж сэлэх юм уу? Энэ хоёр сэлнэ гэдэг. Би болохоор жоохон сэлмээргүй байна. За энэ хоёрыг жоохон тоглуулж байгаа. Тэгээ юу хийх вэ? Өө тий. Тэгээд юу багш нэрээ теннис байгаа, бильярд байгаа. Мантха. Мантха. Хоёулаа энэ хоёрыг орхичоод теннис бильярд руу явах уу? Харин мэдэхгүй. Хаана байгаа? Энэ хавьд л байгаа. Чи юу олчоод байт юм. Ийш юу байд юм бол? Нээрээ тэхүү. Энэ хоёрыг орхичих тий. За ингээ бид тэд харагдаж гин үү? Даам тоглож байна. Надад идүүлж байгаа юм уу чи? Идлээ штэ. Хожигдохоо мэдэхгүй зүгээр тоглоод. Нэг нь тийч очиж сууж. За ингээд нүчи. Ээ. Үгүй байж байгаараа байж үгүй энэ ишгэлэнгээс болсон юм аа. Ишгэлэн чинь ингээ яас сатааруулаад нь штэ. Ишгэлэн байж. Хой, анаа тийм дуудаж байна. Надад тоор авчирсан юм уу? <laughs> Би одоо мантахыг хожих гээд энд сууж байна. Уг нь ч би хождог шүү. Яагаад дайраад тавшаад байна мантахаа? Аа? За теннисний өрөө байж штэ. Иш ингээ цонхоор айгу гоё харагдах юм. За. Юм идэе явъя шилээ. Өлсөж гин үү чи? Өлсдөг хүүхдээ юм уу да? Аргагүй өлсөж байгаа ах. Өглөө л юм идсэн. Аав 0 орж байна. За одоо энд юм иднэ. Юм идэ. Теннис тоглоно. Юмаа идчихээ энэ чинээс цохиороо навчээ заа юу. Хаана суух уу? Аа, буфет хоол нь 3-аас хойш гарахгүй гэсэн. Тэгээ тийм учраас бид нар зүгээр менюгээс захиалж идэх байх аа. Оо энэ араа цагаан сар болж шít. <laughs> Цагаан сар ул боов тавьсан байна. Тавгийн идээ сүүтэй цай гэж. Хоол идэхгүй мө зүгээр хараад. Хоол иднэ харин хаана суух уу? Жоохон дулаахан газар сууна ш. Ийшээ суучих юм уу? Бүр тийшээ сууя. За ямар ч нэг суух газраа олоод суугаадахъя. Энэ юу вэ? Аа, морины зурагнууд шүү дээ. Морь. Чингис хаан. За. Хоолоо захиалсан хүлээж гин үү. Жоохон залхуу хүрэх гээд ингээд суугаад байна. Ингээд залхуу хүрэхээр би ингээд юу влог мантай болчихдээ ш. Бичлэг хийхгүй ингээ хамаг юм хаагаад унтраагаад тавьчихна. Залхуу хүрэх гээд байна. Одоо хоол ижил бүр залхуу хүрч магадгүй л. За нэг Баянгол рестораныг иймэрхүү л байна да.. Дотроо ороод яах вэ? Даам тоглоод, теннисээ тоглоод, бильярдаа тоглоод, усанд сэлээд уйдах завгүй л юм байна. Тэгээ гадаа гараад гоё гадаа мадаа бас тоглож моглоод алхаж малхаад нэг айхтар уйдаад тах юм байхгүй л юм байна. Жоохон нойр өрөө ядарч байна. Энэрлөө. Энэрэл төгөлдөр дарж байгаа юм. Тэр утсыг унтраа да. Утас нь дуугараад байна. За тэгээд гоё нөө чи дахиад сэлэх юм уу? Аа. Чи дахиад сэлэх үү? Нэ. Хоол идчихээ сэлэх юм уу? Сэлнэ л гэтх. А би болохоор <clears throat> терияки гээд дахиад махтай хоол авсан. За энэ үхт шарсан хүмүүс авалгүй л яах вэ? Чинийх юу юм? Холимог хуурга гэсэн үү? Холимог хууцай юм уу? За энд гурилтай шүл. Энэ хоёрт нь гурил. Энэ хоёрт гурилтай шүл авсан. За сайхан хооллоорой. Биш, энэ дээр та миний охин төмсөө. Наадах чинь шөлтэй хоол хийж өгч юм за. Миний охин төмс авах уу? Болно гэсэн. А? Яш энэ бичлэг хийж байна. Ээж нэг бичлэг хийж штэ. За энэ терияки дахиа. Мм. Nice. Гоё амттай байна. Би будаа. За. Би нэ хуужнаас чинь нэг амсчих. За. Хууцайг нь амсаж үзье. Оо. Терияки нь 10-аас 10. Хууцай нь 10-аас нэг 7.5 юм шиг байна. Өглөө бид хэдийг гарахад аймар бүрхэг сэрүүхэн байсан чинь одоо гоё гадаа нар гараад гоёсон байна. Энд ч ингээд гадаанаас тоглоомын талбайтай юм байна. Энд тэгшиглэн За яваарай. Я би нэг явъя. Наа чинь гоё нөө. Чи яа суух юм уу? За би нэг яваа. За ээж нэг сууя гэж. За. За. Камер камер хамгийн монгаач. За. Let's go. 1 2 3. Yeah. Ямар гоё юм чинь. За дахиад ганц явчих. Өглөөний мэнд <coughs> нүдээс та хавтал унтсан байна. За өглөөнийхөө цайг уух гэж байна. Буфет өглөөний цайтай юм байна. Тэд хоёр алинаас уух юм? Алимны жуус гэж шít. За алимны жуус аваад тийшээ суучих. Би энийг маш За тэгээ. Вау. За. Нээсүү. За таваг авч аваад юу вэ? Цуглуулъя. Ингээд цайнууд байна. Энэ юу вэ? Hash brown гэнэ. Оо, энүүгээр дахин үхрийн зайдас мах энэ тэр байгаа юм байна. Будаа гоймон байгаа юм байна. Ногооны салат байгаа юм байна. Вау, өндөг байгаа юм байна. За. За, аль дуртайгаас ав заа юу хоёроо. За, өглөөний цайнд ийм юм авсан байна. За, сайхан хооллоорой. Барах нь уу? Шиглээ. Тэнд сууж байгааг. Чанал нь гоё шүү. Гоё амттай. Жуус. Ямар жуус? Ямар жуус? Арьсны жуус. Гоё бантан гардаг юм байна. Шилэн бантан идэхээр боллоо. За, бантангаа идчих. Яа. Тэгээ сэлэх юм уу? Сэлэх юм уу? <laughs> Толгойд өгч. Өглөөний цай гоё байлаа. Одоо л миний сүнс орж ирсэн байна. <laughs> Тэр дээрийг харж манай. Вау. За, өрөө рүүгээ орж юмнуудаа бэлдээд, хувцас нараа бэлдээд, энэ хоёрыг сэлүүлээд тэгээд гарна шүү дээ. Өглөөний цай нь гоё амттай юм байна. Зөндөө идлээ бүр. Хүү, гэртээ ирсэн чинь яасан сайхан юм бэ? За, ингээд нэг хоногийн амралт маань нэг иймэрхүү болсон байдаг юм. Тэгээ та нартаа үнэ нь хэд болсон бэ гэхээр, за ингээ хоёр ортой нэг өрөө болохоор 580 мянгаар орсон. За, тэгээд тэнд нэг л удаа бид нар хоолнд орсон. Тэр нь 120 мянга болсон. Ингээд нийтдээ 700 мянга болсон. Яагаад? Яагаад ийм үнэтэй байгаа юм бэ? Тэгээ бид нар ойр зуур дэлгүүр мэлгүүр орсон тэр мөнгөө ингээд хасаад 700 мянга болсон байна. Гэхдээ нээрээ яагаад ийм үнэтэй? Хүүхдүүдээ ингээ бас аятайхан газар очоод гоё ингээ сэлүүлээд ингээд амраач. Тэгээ нэг өдрөөс илүү боломжгүй байгаа байхгүй юу? Одоо 2 3 хонох юм бол бүр арай үсттэй. Бүр Монголдоо штэ. Эх орондоо ийм үнэтэй бас баймааргүй байна. Аа, жуулчдад бас зориулсан байж болно те ийм үнэтэй. Гэхдээ одоо ер нь жуулчид бол ерөнхийдөө тийм аймар баян цатгалан хүмүүс чинь бас аялдаггүй шүү дээ. Мөнгөө цуглуулж, хуримтлуулж байгаа хүмүүс аялдаг. Ихэнх нь одоо бараг тийм байхаа жуулчид бол. Тэгээд ер нь Монгол орныг ямар үнэтэй юм бэ л гэж боддог байх. Миний харснаар бол. <laughs> Тэгэхээр үнэтэй байна нээрээ үнэхээр энэ үнээ жоохон бодолцох хэрэгтэй байна энэ амралтууд бол. Ойрхон ингээд нэг өдөр гараад ирэхэд бол ингээл 700, за ингээд ойр зуурын хэрэглээний юм авсан гэхээр ингээд 800. За цаашлаад бүр 2 3 хон бол за тэгээд бүр юу болох юм бэ те. За нэг тиймэрхүү л байна даа. Тэгээд влогоо тэгээд энэ хүргээд дуусгая. За тэгээд дараагийнхаа влогоор уулзъя. Тэгээд та нар маань намайг дэмжиж subscribe дараад өгөөрэй. За тэгээд энэ хүртэл үзсэнд маш их баярлалаа. Түр баяртай.